За, ингээд тоглолтын эхний довтолгоо Өмнө Эрдэнэт Майнус багаас ирэх байртай. Бат Эрдэнэ жавжин дээр нь суларсан no look. Дээд лигийн одоо хэмжээний тоглогч боловч маш олон багаас санал ирсэн. Тэгээд тэдгээр санал Бат Эрдэнэ холын шидэлт оновчтой. Энэ улирал үндэсний дээд лигт ч гэсэн Бүргэдбат энэ тоглолтод хоёр дахь удаага холын шидэлтийг оновчтой болголоо. Тунгалагийн санчир их Баясгалангийн довтолгоон дээр хаалт оновчтой. Баясаа өөрөө 3 руу гараа шидсэн. Холын шидэлт оновчтой болсон. Хоёр оноог нь авч болохгүй. Санчирын эсрэг хөл дээр нь тоглох гэсэн. Баруун тайраад явсан, гарт нэмсэн. Дахин нэг боломжийг үүсгэлээ. Гурван хамгаалагчийн голоос гарт. Энэ тоглолт Мөхөрдөн гарт доор бөмбөгийг аваад зүүн талдаа ямар гоё эргэцэн бэ. Мишгбаяр хөл алдсан. Тунгалагийн Санчир зүүн жавжин дээрээс. Тэгээд налах Бесоны урд довтолгоо Бүргэд бат хөнгөн төгсгсөн. Орж байгаа юм байна. Өсөхбаярын холын шидэлт оновчтой болж тооны харьцаа 33 дээр тэнцвүүлж байна. Гардыг шахаад явсан Санчир баруун, за гарт өөрөө шууд дайраад явсан. Ямар гоё ахмад вэ? Маш гоё дамжуулалт өөр дээр нэрэхэд дуусгаж чадсангүй Мөнх-Эрдэнэ эргэлзэх зөөлгүй шидсэн. Шидэлт оновчтой. Тасалсан Санчирын дамжуулалтаар их баясгалан довтолгоо оновчтой болсон. Санчир Бүргэд Батын эсрэг баруун дайраад өстө хуучны Санчирыг дамжуулалт таслагдах төгсөн. Билэг Жаргал холын шидэлт оновчтой болсон. 57 51. Нямцогт задлаад өгсөн Бямбадорж хамгаалагчтай шидсэн. Маш чухал шидэлт. Мөнх-Эрдэнэ 3 алдаатай байгаа. Шижирхүү сэлгээнд сууж байгаа Өсөхбаярын холын шидэлт. Өнөөдөр чинь залуу үнэхээр Гардын довтолгоо. Самбарны нөгөө талаас Гардын толгоо орсон. Хамгаалагч ойрхон байгаа. Бөмбөг таслагдсан. Санчирын довтолгоо оновчтой нэмээд алдаа салгаж байна. Өсөхбаярын дамжуулалтаар Бүргэд бат энэ тоглолтын хувилбар юу гэж ярилцсаныг хамтдаа харъя. Санчир тулсан үед тунгалагийн Санчираа цөм дайраад явсан да. Их баясгалангийн холын шидэлт оновчтой. Гардын довтолгоо 103 хүн Санчир бөмбөг аваад шидсэн. Санчирын шидэлт оновчтой болсон. Ямар гайхалтай тоглолтоо үзэгчдээ. Тунгалагийн Санчир. Тэгээд гавьяатын байгуулсан гавьяаг хөөдөхгүй тулд үлдсэн 5 минутанд залуу тоглогч илүү Билэг Жаргал өөрөө дайраад явсан. Хурдтай байна. Довтолгоо 5 секунд. Өсөхбаяр их удаж байгаа дамжуулалтыг гаргаад өгсөн. Бүргэд Батын холын шидэлт оновчтой болсон. Төгсөн. Бүргэд бат. Билэг Жаргалын холын шидэлт оновчтой болсон. Өнөөдөр сүүлийн 2 минут ажиллаад ирсэн. Бямбадоржийн довтолгоо оновчтой болсон. 5 оноо олгож ойртууллаа. За, илүү эрч хүчтэй баг нь Майнерс байгаад байна. Санчирын алдаа тоглолтын төгсгөл яахыг хамтдаа харъя да. Санчир аваа шууд шидсэн. Шидэлт оновчтой болсон. 8 дахь оноо Өсөхбаяр шалдаад өгсөн. Гардын довтолгоо оновчгүй Өсөхбаярын довтолгоо нэмээд оновчтой болсон. Баясаа их баясгалангийн хоёр оноо Налаах Бизон 2025 оны холбооны цомын аваргын шөвгийн 16-ад Omni Эрдэнэт Miners багийг буулгаад авч шилдэг 8 багийн нэгээр нэрлэгдлээ.